Өвөө, би танд туслах уу? Өө, сайн байна уу миний хөө? Өвөө нь даатгалаар авдаг эмийнхээ бичгийг олдоггүй айх хөө. Энэ одоо Өвөө, бид нар одоо цаас хэрэглэхээ больсон. Таны утсан дээрх И-Mongolia application байхад л хангалттай. Та гар утсандаа татсан E-Mongolia application-д нэвтрэн эрүүл мэнд зэс лүү орно. Иргэн болон эмч эмийн гаж нөлөөг өөрөө бүртгэж хянах. Эмийн жорыг хаяж гээгдүүлснээр үүсэх эрсдэл үгүй болох. Эмч бүх жорыг цахимаар бичих. Эмч өөрийн бичсэн эмийн жорд хяналт тавих. Эмч үйлчлүүлэгчийн өмнө хэрэглэж байсан эмийн жортой асуулгүйгээр танилцах. Улсын хэмжээнд эмийн мэдээллийг нэг эх сурвалжаас авах. Хугацаатай бичигддэг эмийн жорын худалдан авалтанд хяналт тавих зэрэг олон ач холбогдол нэг дор багтаж байна. Иргэн та эрүүл мэндийн үйлчилгээг илүү найдвартай, амар хялбар нэг дороос авах боломж бүрдлээ.